За бүгд эрэ сайн байцгаана уу? Саяны бичлэгээс та нар харсан биднес өнөөдөр энэ тоглоомын зах зээлийн талаар энэ крипто зах зээл, DeFi төслүүд, Ethereum, Bitcoin яаж холбогдож байгаа талаар тайлбарлан түүний өмнө шуурхай мэдээлэл өгч болгосон юм. Uniswap өөрийнхөө Uni token-ыг гаргаж байна. DEX exchange-уд байдаг гэдгийг өмнө хэлсэн. Үүний нэг Uniswap DEX exchange өөрийнхөө Uni token-ыг гаргаж байна. Ингээд 7 цагийн өмнө бол энэ мэдээлэл цацаж ирсэн байгаа. Дэлхийн нэтрээ цөөхөн хүн мэдсэн байна. За, Uniswap гэдэг ингээд орхолын энэ мэдээлэл бид нас одоо цаашаа яригдах болно. Үүнээс өмнө бид одоо хэдэн хүн яг энийг эзэмшиж байна? Хэдэн хаяг эзэмшиж байна гэдэг юм. Ether scam буюу энэ бүртгэл дээрээс нь харъя. За, тэрбум токен гаргасан байна. Тэгээ 7 цагийн өмнө энэ ажиллагаанд орсон шүү дээ. Гэтэл 29,988 хаяг энэ дээр хүмүүс ингэж эзэмшсэн байна гэдэг бүртгэлүүд нь харж байгаа минутны өмнө ингэж явж байгаа. За, бичлэгийн дараа хэд болох нь бүгдээр харъя. За, Uni токенийг өгөхдөө Uniswap exchange 60% нь одоо нийтэд тараан гэж байгаа. Эхлээд өмнөх 15% нь Uniswap дээр төрөвчтэй тодорхой хэмжээгээр хөрөнгө оруулалт хийжсэн, алдчихсан хүмүүс ингээд хувааж өгөхөөр хуваарлт хийж байна. За, гол гол зүйлүүдийн товчлууд ярьсан зүгээр үлээ гэж бодож байна. За, SOX гэдэг нь токен байгаа. За, тэрийг дараа нэрнэ. За, хуваарлтаа хийхдээ 600 мянгаыг одоо ингээд хуваарлна. Үүний 15% нь хүмүүс тарцсан байгаа шүү дээ. 25% нь 4 жилийн дотор 215 сая 100 мянган ширхэг Uni токенийг болох теэр энэ гişүүд болон өөрөөхөө төсөл дээр ажиллаж байгаа хүмүүс төх юм байна. 17.8% буюу 178 сая Uniг хөрөнгө оруулагч нарт дараа 0.69% зөвлөхөдөө гэдэг юм байна. За, энэ төслүүд дээр бол мэдээж маш олон баг ажилладаг. Зохион байгуулагчд, гүйцэтгэгчд зөвлөх, хөрөнгө оруулагч гэдэг ингээд тэгээд энэ хуваарлтаа ярьсан байна. За, үүний одоо 15% юуник энэ болохоор энэ SOX токенийг эзэмшигч нарт хуваарлж өгч байгаа. За, энэ сая 220 мянгаас өмнөх одоо энэ нэг өөрсдийн бүртгэл үүдэг тухайн өдрийн өмнөх бүртгэлтэй хүмүүстэй тараагаад өчөж байна. 4.9% нь болохоор LPS-тэй буюу 49 сая 166400 юуник бол энэ ийм LPS эзэмсэж байгаа хүмүүст ингээд өгөх жишээтэй ингээд явж байгаа. За, энэ SOX гэдэг нь болохоор за CoinGecko-тор за UniSOX гэдэг юм токен байна. За, энэ 20 оны 6 сарын 19-нд гэсэн байна. Анх гарахта 1776 доллартай гарч ирсэн бол ингээд өнөөдрийн өдөр 2000 болтоо өссөн баг чи. Ингээд мэдээлэл гарангууд ингээд суу өсөж штэ. Энэ SOX токенийг эзэмшигч тодорхой хэмжээний юуны өгнө гэхдээ ингээд өсөж байгаа жишээ. За, өөр их зураг бол энэ байна. За, ингээд 1169 цаа ханшин. За, өмнөх мэдээлэл рүүгээ оръё. За, тэгээд SOX токенийг эзэмшигчд төгж байна. За, 100 доллартай байсан юм ингээд 1100 буюу 10 дахин өссөн баг жишээтэй. За, энэ мэдээллийг өгсөн. За, 4 жилийн дотор бол энэ governance буюу ер нь энэ DeFi төслүүдийн токенууд бол нийтийн засаглалтаа буюу яаж хөгжүүлэх вэ, санал өгөх, хураах энэ ажиллагаа явагддаг. Үүнийхээ хуваарлтаа ингэ бичсэн байна. 10 сарын 18-наас өмнө засаглалхаа эзэмшлийн Uni токен хүмүүсийг тасалбаруулах гэж байна. Эхний жилд нь бол 172 сая Uni буюу 40% засаглал гээд нийт 43% байсан баха энэ дээр. За, харин АТ 43% буюу 430 сая юуник засаглалынхаа одоо удирдлагад санал өгөхөд зориулдаг юм хэмжээг заагдагдсан байна. За, ингээд майнинг пулүүд байна. Энэ нь болохоор 9 сарын 18-наас хойш ажиллаад эхэлнэ. 17 хүртэл 11 сарын. Тэгэд Ether USDT, Ethereum USDC, Ethereum DAI, W, Ethereum Wrapped BTC гэдэг энэ дөрвөн пул дээр ажиллана. За, энэ дөрвөн пулээсээ бас ингээд Uni токенийг өгөхдөө тодорхой хэмжээний нөхцөл тавьсан юм зүйлүүд байгаа.
За ингээд чааш ингээд 0 0 1 юу нэг юм уу. За жишээ нь үзүүлээ. Энэ дээр би ингээд дарах. Тэгэхээр миний юнис фап дансу шууд орчихоо. За ингээд юнис фап дансан дээр ороод би энэ дээр клейм гэж юуны ихлээр надад 0 0 1 юуны өгөх юм. За энэ дээр би өөрөө хаягийг бичнэ. Дараа нь хөрөнгө оруулалт бас энэ дээр тодорхой хэмжээний одоо юуны токен өгнө. Цаг хэмнэлийн тулд би тэр өөрөө тасмасыг хийж яах юм яахгүй байна. За за энэ байна. Пулт бол өөрөө хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй тухай байна. Энэ 19 сарын 18 гэсэн. За депозит байшуулна гэсэн үг шүү дээ. За би ингээд өөрөө миний тасанд байгаа энэ фермэд би эднүсээ сонгож авах нь ш 4 пул байгаа. Уурха. Эднүсийн одоо хин сайн ажиллаж байгаа хичнэ энэ ферм юм уу юуны токен цуглуулсанд нь бас урамшуултаа очир би эндээс сайн бодож сонголтоо хийх хэрэгтэй. А ер нь бол би дай руу хөрөнгө оруулалт хийх гэж бодож байгаа энэ дээр. За энд бол 3 сая доллартай тэнцүү яг одоо оруулалт депозит орсон байна. Энэ дээр бол 12 сая доллартай тэнцүү хөрөнгө оруулалт хийсэн байна. Тэдэр дээр 7 сая тэнцүү хөрөнгө оруулалт хийсэн байна. Wrap BTC дээр 2.5 орсон байгаа. За USDT энэ хоёр дээр бол оруулж болно. А яагаад тэгэхээр хүмүүс энийг нөгөө буцаагаад доллар юм уу юугаараа шилжүүлэхэд зүгээр гээд ингээд хийж байгаа шүү. Би бол DAI-ийн шилжүүлгийн шимтгэл биднес байгуу XDAI гэдэг энэ төслүүд дээр бол нэлээ DAI цааш та гайгүй болох болов гэж өдөрт энд хийх юм уу гэж бодож байна одоохондоо. Ингээд явчих нь штэ. Миний дансанд одоо 0.19 эфирм байж чинь би энэнийхээ тодорхой хэмжээний бүгдийг нь хийж болохгүй хийх үгүй юу. Айсэл 0 талын нөхөө 0.5-ыг хийх үү гэдэг юм. Тэгэхээр хичнээн юуны надад томдох нь 187 юуны томдох нь. Тэгээд энийг ингээд хүл рүү хийчихнэ гэсэн. Тодорхой хэмжээний тухайн төрлийн криптовалютыг олборлдог уу, майнинг гэдэг тэнд төгчж байгаа өөрхөд дотор би эфирмээрээ юуны солиод ингээд байшуулна гэсэн. Энэ бол хугацаатай хугацаан дотроо мөнгө үүсдэг юм хэлбэрийн бизнес юм шүү. За. За эхний видеонд ингээд нэг тоглоомын зураг гэсэн. Энэ ягаад биднес гаргасан бэ гэхэлээр энэ ер нь тоглоомын зах зээл гэж маш их том зах зээл байгаа. Энэ лүү бол энэ DeFi төслүүд, криптовалютын зах зээл орж байна. За үүний нэг жишээ нь та бүгд Binance-ийг мэддэг учраас би энэ дээр Binance-ийг харуулъя гэж бодож байна. За энэ BitPlay гэдэг. За энэ Binance-аар яаж холбогдоод байна гэхэлээр за одоогор биткойны ашиг 10859 сая 11000 руу гарсан. 1000 нэг зүр ороод буцаад унжээ. За бид дээрээ энийг BitPlay-г харахад бол за spot биржийнхаа application руу оръё. За spot руу орчлоо. Бас тоглоомын зах зээл гэж том зах зээл. Ерөнхийдөө өнөөдрийн ярьж байгаа сэдв бол иймэрхүү бас л тайлбарладаг юм аа бид нас ярьж байгаа. Иймэрхүү зах зээл байгаа шүү. За энэ BitPlay гэдэг ингэ байж байгаа. За BitPlay руу хөнгө шилжүүлэх үү гэхдээ ингэ Binance дээр өөрөө байж штэ. BitPlay wallet руу төрүүлж. За ийм учраас энэ дээр би одоо ингээд BitPlay платформ дээр орё. Орох гэхлээр энэ юу гаргаад ичих. За Binance-ийнхаа дансаар ингээд байж байгаа. Google байна. Facebook-ороо орж болж байгаа тийм ээ. За тэгэхээр ингээд би Binance-ийнхаа дансаар орё гэдэг нь гарчих. За тэгвэл миний Binance-ийн дансаар орчиж байгаа жишээ тийм ээ. За ингээд энэ дээр тоглох явцдаа тодорхой хэмжээ нэг крипто валютаар би төлбөр хийж болох нь шүү дээ. Рулет за рулетийг ингээд тоглож үзье бүгдээрээ. Place your bet, please. За ингээд ороод ирлээ. За хасаанд ингээд
За хоч чо. За таагагүй. За нэг иймэрхүү маягийн тоглоомын зах зээл рүү энэ крипто зах зээлүүд ингээд ороод ирж байна. За ингээд та бүгд энэ дээр бас анхаар. За цаашаа юу? За Vitalik Buterin ийм Gitcoin гэдэг ийм мэдээлэл тавьсан байна. За энэ Gitcoin гэдэг нь юу юм бэ гэдэг ингээд харъя. За энэ хүн байна. Эдин хүн бол бас нэг тоглоомын төслийг хөгжүүлт хийж байгаа. За Gitcoin руу ингээд ороод харангууд энэ дээр бас нэлээ. За энэ төсөл дээр хамтран ажиллаж байгаа төслүүд нь ингээд доор нь байж байна. За энэ дээр би эднүүс энэ non-fungible token гэдэг нэлийн дээр ярьжсэн. Тэрнтэй холбоотой за энэ бүтээгдэхүүнүүд руу ингээд ороод үзье. Ингээд ороод үзэхэд дотроо юм арилжааны зоос ч гэдэг юм үнэт голийн зоос ч гэдэг юм тиймэрхүү юмнууд ингээд гараад ирсэн. Тэрийг ингээд эфемерл зарж авах жишээтэй. Маш их хэмжээний non-fungible token буюу үл солигдох токенууд гэдэг юм нэшилтэй токенууд ингээд гараад ирсэн. Бас төсөлж явж байна. Жагсаалтын рейтингийг харах юм бол хамгийн дээр нь Wine Shoe NFT гэд хамгийн дээр нь байрлаж байна. Unchained Trail гэдэг тийм бас тоглоом. За энэ дээр ингээд за энэ limited буюу эндээс худалдаж авч болохоор байгаа. За тэгтээ яг би ингээд цагийн өмнө дууссан байна хөнгөлт нь. Энийг авъя гэдэг ингээд үзье л дээ. За тэгэнгүүт ингээд энэ дээр та бүгд харж байгаа ингээд ephemeral amount хэдийг авах уу гэдэг ингээд за тоглоомын зэвсэг юм хэрэглэлд нас ингээд эфермэл авдаг хэлбэрлөө орцсон байна. За би энэ дээр за энийг ингээд авъя гэхэлэр ингээд төлбөрөө хийж болох юм шүү дээ. За тэгээд энэ зах зээл дээр хичнээн хэмжээний мөнгө явж байгааг та бүгд ингээд хараарай. 87 тэрбум доллартай тэнцүү хөрөнгө энэ зах зээл дээр хэрэглэж байгаа тийм тоглоомын зах зээл дээр. За ингээд DeFi төслүүд non-fungible төсөл рүү орж ирж байгаа нь бол энэ дээр та бүгд ингээд хаарч болно. Бүхэл төрлийн төслүүдийн non-fungible token дурдсан нисүүд нь дээр ингээд байж байгаа жишээтэй. За, Crony, Andre Crony гэж нэлээ Ion Finance гэж үсэн DeFi token 34-35,000 байгаа шүү дээ. 30,000 ширхэгтэй. За, тэгээд энэ хүн бас бусад төслүүдтэй хамтарч ажиллаад өөрийнхөө одоо койны үнийн өсөх юм ажиллагаа хийж байгаа юм. Meme token-ы одоо энэ дээр Crony 15 бичингүүд Meme token энэ дээр өссөн байгаа та бүгд ингээд график-ын хараарай. За 15 байжгаад гээд тогтсон өсчихэж байгаа. 106-аар байжгаад ингээд өссөрөөд өмнөдрөх чинь 432 доллартай тэнцүү болсон. Тэгэхээр юм алдар нэртэй хүмүүс ингээд мэдээлэл хийх тухайн төсөлтөө ажиллангууд ингээд огцсон тухайн токны криптовалютын хашин өсдөг юм зүг зүгтэл тогтолтой болчоод байна. За энэ дээр би өөрөө төрөвчийг онголгоно. За онгоцсон энэ дээр фарм хийнэ гэдэг ингээд ямарар NFT буюу non-fungible token авах гэдэг нь бүгд гараад ирчихсэн. Бас ингээд олон хэмжээний олон төрлийн токны авч болохоор би Ethereum, Bitcoin, DAI ч гэдэг юм уу. Dot token орч. За, Chicken Chang-ийн зурагтай токен байх. Жишээтэй юм дээр. За, ингээд та бүгдэд энэ зурглаа сарахад ингээд маш олон юм аппликейшн хийж байгаа хүмүүс ишээ цаг зарж байна. Энэ зүгээр нэг тоглоом юм уу хин нэгийг хуурах гэдэг биш. Технологийн хөгжил ингээд үдээ зэрэг төрсөн. Ямар нэгэн дундын зуучлалтгүй өөрсдөө хөрөнгө ингээд байршуулдаг үнц нь үүсгдэг юм хэлбэрлээ орцсон байгаа. За ингээд Андре Крони бас ингээд дараагийнх нь ханш өссөн зүйлийг одоо би ярих гэж байна. 8-нд бол ийм бичсэн байгаа. За би энэ бол ямар нэгэн сурчлага биш үү? Self буюу өөрийнхөө энэ DeFi санхүүгийн токенуудыг бол баталгаажилтаа ч гэдэг юм уу? Insurance даатгал хийж арилжчих юм боломж байна. Үүний нэг нь Cook гэнэ шүү гэдэг ингэ бичсэн. За тэнгууд энэ юу вэ гэдэг ингээд
үзэнгүүд Yield Farming Insurance гэдэг ингээд токен байна. За энэ токен бол гараад удаагүй 10 хоног болж байгаа нэг үеийн токен байгаа байхгүй юу. За ингээд 9 сарын 14-нд ирж хоног байна шүү дээ энэ. Жишээ 9 сарын 14-нд үүсгэсэн $400-тай гарч исэн. Энэ $410-тай ч гарч ирээд 410-тай гарч исэн. Хамгийн доотлын хашин нь бол саяхан унаад 166 хүрч исэн байгаа энэ хавьд. Тэгээд 4000 хүрсэн. Буцаад унаад одоо ингээд анх бирж дээр гарсан хашин дээр ороод ирсэн $312. Тэнгүүд Crony болохоор Yield Finance гэдэг нь токныг гаргасан. Өмнө биднээс ярьжсэн та мэдчихэж байгаа. Тэгээд тэр хүний ярингууд одоо энэ төслийн хөрөнгө нь өсөх юм уу тийм өндөр магадлалтай болоод ирчихэ. Тэгээд энэ сайт руу биднээс ингээд ороод үзсэн. За энэ дээр Fit Longer гэдэг сайтлаа урангууд энэ удаач ирчихэ. За Shelf Insurance гэдэг. За энэ дээр нь Twitter дээр дарангууд энэ хүн гараад ирнэ. За энэ. За энэ хүн бол өөрөө төслийг хөгжүүлэхийн тулд ингээд маш олон төслүүдтэй харьцаад ингээд мэдээлэл дамжуулаад ингээд явж байгаа. За дахиад эннийхээ Yield Farming Finance гэдэг рүү ингээд дагаад орохлээр за бүгд гарч байна. За им stake гэдэг гараад ирчихэ. За энэ stake дээр нэг дараа. Дахиад миний төрөвчлөө яг би өөрөө төрөө орцсон учраас автомат холбогдсон дөрвөн төрлийн стейкинг хийж болох юм байна шүү дээ. Ethereum, DAI, WNXM тэгээд SEF DAI балансер дээр ингээд хийж байгаа. За энийг бид нэс ингээд задлаад үзэнгүүт нийт одоо 358,026 Ethereum бол энэ төсөл рүү хөрөнгө оруулалт хийсэн байна. За би энэ стейк хийж болчих. За энэ бүгдээс харахад бол ингээд маш олон DeFi төслүүд гараад ирсэн. Нийт одоо 8.9 тэрбум долларын хөрөнгө оруулалт орсон байна. За энэ дээр энэ нөгөө холбоотой саяны төсөлтөө Nexus Mutual гэдэг энэ токныг хараад үзье. Маш бага орсон байгаа. Одоо 77 сая долларын хөрөнгө оруулалт орсон байна юм дээ. Тэр энэ DeFi төсөл болгон амжилттай явдаг гэдэг бас ойлголт байж болохгүй. Тухайн төслийнхөө хөгжүүлэлтийн баг ямар хүмүүс ажиллаж байна, цаашдын зорилго нь юу вэ, ямар хэлбэрийн одоо пул юм уу, майнинг, тэр хөрөнгөө хуваах хугацаа, устд тараах, хэдийн авч үлдэхин, хэдийн хүмүүст өгж яах гэдэг нь нэлээд сайн судалж энд оролцох зүйтэй болов уу гэж үзэж байна. За энэ бүгдээс биднээс эцэст нь дүгэн чиглэлд бол энэ анх 17 онд ICO гарч ирсэн шиг энэ эсвэл exchange offer гэдэг биржүүдийн зоосны анхдагч санал гэдэг юм явж ирсэн. Одоо эргээд DeFi төсөл рүү орсон. DeFi төсөл маань ингээд энэ Crony гэдэг хүн за бид танд юу гэнэ үү те тэр хүний Twitter-ийн Andre Crony гэж байгаа. Энэ бол бас их нэлээ ухаантай хүн байгаа. Yield Finance гаргаж ирсэн. Энэ хүн бол Twitter дээр ингээд янз бүрийн мэдээллүүдийг өгдөг. За энэний хүмүүстээгээр мэдээлэл хурдан аваад үн цэн өсөхөө байгаа тэр энэ төсөл рүү бас эрсдэл үүсэж орж ийн гэсэн үг шүү дээ. Иймэрхүү маягаар энэ крипто валютын зах зээл дээр ажиллаж байгаа хүмүүс мөнгөө өсгөж байна. А зарим нь бас мэдээж алдчихж байгаа. Тэгм учир бидний зорилго бол Happy 24 клубээр энэ бүх мэдээллийг нэг түргэн шуурхаа дамжуулээ. Тодорхой хэмжээний тэр төслүүдийн талаар ойлголт өгье гэсэн зорилт тавьж ажиллаж байгаа шүү. За энэ дээр бид нэс эргэж ороод энэ нүүг бас хайж үзээ. Crony-гийн Андре Crony-гийн токен байна. Андре. За ингээд Андре Crony-гийн гэдэг энэ токен байж байгаа жишээ тий. За энэ 55 долллараар зарагдсан. За ингээд энэ non-fungible токен. Энэ дээр бас нөгөө мемиг нь би үзүүлэх. За ингээд мемгийн харъя. Энэ мемэлттэй гингүүд ямар токнод гаргасан байна гэд OpenSea гэдэг платформ дээр ингээд бүгдэрэг байж байгаа шүү дээ. За тэгээд төгсөлд нь нөгөө
блокчейнний бичлэг маань хэд болж үзье. 32138 болсон байна. Ерөөсөө энэ нэг 10-20 минутын дотор ингэж өөрчлөгдөж штэ. Эзэмшигчдийн тоо 29-40 бараг 3000 ширхэгээр ингээд өссөн байх чинь тэ. Яа тэгээд энэ бүгдээр сарахад бол энэ DeFi төслүүд дээр бол маш их хөрөнгө орж байна. Аа бид бол болгоомжтой бас энд оролцох хэрэгтэй гэж бодож байна. За ингээд та бүгдэд анхаарал төвлөсөнд баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл баярлалаа.